Одоо үеийн ингээ хараад үзэхээр биднэрт фибрилизм өөрөө бас ганхах аюулт нүрэлцээд байна. Арчлал. Марчлал. Дэлхийн даяар энэ бол зөвхөн одоо энэ Оросд ч юм уу, саяны Казахстанд ч юм уу, тийм Монголд ингэж нэг намын тогтцоо гэж зөвхөн Монголд ингэж байгаад гаргаад байгаа үйлдэл биш. Дэлхийн нэвтэр ер нь тийм дүр зураг сүүлийн 15 жилээс хойш баг ихтэй. Бас яг хав түүхээ ингээд бас хараад хахаар буддизм Монгол монголчуудын нэг сул дорой болгосон модгсон гэж ярьдэн шүү дээ. Би тэрнтэй бол ер нь нэг санал бас нийлдэг юм аа. Мэдхгүй зүйлээ мэдж аа. Таны мэдэх нь Nomadic Podcast. За, таны мэдхэн подкаст мэдхгүй зүйлээ мэдж яваа уриатай. Нүүдэлчин буюу Nomadic Podcast маань эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн зочноор маань нэгэн гайхалтай зоч ирсэн байгаа. Тэгээд бас камерт одоо телевизийн нэвтрүүлэг болон подкастууд бас ер нь ховор орж ирсэн, ер нь орж байгаагүй нэгэн гой зоч маань ирсэн байгаа. Тэгээд өнөөдрийн бидний ярилцах сэдв маань бол түүх бидэнд яг ямар хэрэгтэй юм бэ? Түүх яг ямар хэрэгцээ шаардлага одоо үүсээд байна гэдэг талаар үндсэн сэдэв болгож ярина. А гэхдээ олон бас зүйлсүүдийг бас ярилцсан. Зочинтой холбоотой юмнууд ярилцсан. За, манай өнөөдрийн урилгыг хүлээлцэн хүлээн авч ирсэнд баярлалаа. Баяраа. Баярлалаа. Урьсанд баярлалаа. За, баярлалаа. Манай баяраа би баяраа танилцуулж өгч шнаа. За, өмнө түүх цаг юм байна гэдэг YouTube channel байсан. Одоо Subute Pictures гэдэг одоо нэртэй болсон. YouTube-ийн одоо Монголын түүхийн талаар, дэлхийн түүхийн талаар бас гоё харилцуулт хийдэг, дүн шинжилгээ хийж одоо ярьдаг гоё тийм одоо подкаст гэх үү, тийм яг тийм подкаст хийдэг юм YouTube channel байгаа. Маш мундаг channel байгаа. Бас залуучуудад их гоё мэдээлэл зөв өгдөг, түүхийн талаар мэдээллүүдийг ийм гоё залуу түүх судлаач сонирхогч байгаа. Тийм. Ер нь бол сонирхогч тал байгаа. Сонирхогч яг мэрэгчлийн бол биш. Тийм, мэрэгчлийн биш тийм. Гэхдээ бол ер нь бол манайстаа бол айгүй мэрэгжлийн сагддаг шүү дээ. Тийм, сонсогч мэдэртэй бол тийм. Би ч бас яг Subute Pictures юм фэн, сонсогч. Аа, баярлалаа. Тийм, сонсогч байгаа. Танахыг өөр 2000 сабас эхлээд дөнгөж эхэлж яхад нь сонсож байсан. Түүх цаг юм байхаас нь. Тэгэл бүр зорж бас найзгаа оролцуулъя гэдэг. Хоёул бол өнөөдөр л уулзч байгаа шүү дээ, тийм. Тийм, өнөөдөр л уулзч. Өмнө яг бичдэг байсан, тийм. Аа, би биенийхээ амиг дэмжээ, тийм. Гоё шүү, мундаг юм шиг байл. За, за, за. Ингээд ийм сайхан зочин маань оролцож байгаа. Тэгээд өнөөдрийн ярилцлага маань одоо сайхан болно гэж итгэлтэй байна. Тэгээд хоёлаа сайхан эхлээд юу аа? Сайхан айрга уугаад, манай хөхүүрийн айрга байгаа. Хөхүүрийн айрга зоогийн маань Тэргүүн гэдэг брэнд. Хөхүр айрга зоогийн маань бас зоог байна. Адууны арцтай, адууны махтай арцтай бууз байна. Тэгээ умсгтаа байна. За, сайхан зоглоё. Тэгээ цаад. За, үйлсэн. Зяаник бууз идчихээн. Адууны махтай арцтай бууз гэхэр сонирхолтой одоо. Янцтай. Нэг адууны махны хурц замтыг нэ арцных гой даалж байна, тэг. Дарсан байна. За, сонир сайхан юу байна? Баяра. Баярагийн бүтэн нэр нь. Баяр. Баяр. Нэрсэл баяр. Аа, баяр. За, баяраа маань ер нь ямар мөрчлөлтэй? За, би яг эхний мөрөгчд бол сэтгүүлч мөрөгчлөлтэй. Аа. Тэгээ сэтгүүлчээрээ төгсч уу дараагаар нь эрхцүүлч мөрөгчлөл нөө орой ангаризм шилсэн. Аа. Тэгээ одоо Муйсд Монгол улсын сургуульд улс төр судлалын магистраар сурч эхэлж байгаа. За, за, за. Сонирхлынхан дагуу. Гой гой. Тэгвэл хоёр дахь нь эрхцүүч нь болохоор магистрэс юм даа. Эрхцүүч нь бас бакалавр, хоёр бакалавр гэсэн. Аа, за, за, за. Сэтгүүлч болж байгаа. Эрхцүүч болоод туйл руу ороод тэгээ улс төрлөө орж байгаа. Аа, шүү дээ. Улс төр судлаач тийм. Сүф, тийм. Яг хоёр нөгөө нэг онлайн төвшөнд одоо нөгөө яг түүхийн талаар ингээд контентууд хийгээ явж байгаахаар одоо улс үндэстний түүх гэдэг чинь өөрөө тухайн улсынхан тэр тухайн цаг үеийнхэн тэр улс төрийн байдлаа бол ингээд нэгт холбоотой байдаг. Тэгээ тэр бүхнээс ингээд хараад тахад Монголыг бас ингэж харьцуулж чарна ажилхын жишээнүүд байна. Ажилхын гэж хямрч явас уудсууд байна. Тэгэхээр яг ингэж Монголд үүсэт байгаа яг энэ одоо нэг хямрлын шалтгаан ч юм уу те яг энэ яг юундаа байд юм бол ингэж нарийн бодоод үсэхээр одоогийн үед миний дүгнж аврал зүгээр нэг онлын хямрал юм шиг санагтаад тэгэхээр энэ бүхнийг засаж залруулахын тулд онс мэддэг байх хэрэгтэй юм шиг санагтаад тэгээ илүү энэ ч гэсээр илүү академик төвшөнд бол те яг нэг гой гой. За, баяра ингэж байгаа маа. Манай контент болохоор
За, ер нь бол ингээд подкастуудыг анзаардсан чинь яг тийм үс соёлын подкаст ер нь ховор юм байна. Яг подкаст төрөл одоо энэ онлайн явж байгаа ярилцлагын контентудаас. Тэгээ манай өөрөө контентудаас channel чинь болохоор Nomadic Seeker гэдэг төслийн channel ахгүй. Нүдэлчин эрэлхийлэгч гэдэг төслийн channel. Үн цаа аяллаа контент байгаа. Аяллаар одоо бас хүмүүжл одоо үс соёлыг суралцж тий. Өөр юм биелв ч байгаа. Тэгээд бас дан аялаад явсан чинь бас тийм сайн мессеж хүмүүст бас 100% хүчдэхгүй юм л тутул байгаад байна л да. Тийм учраас юм подкаст хийж ярилцаж ер нь өв соёл бидний яг ямар хэрэгтэй түүх өв соёл уламжлал зан заншилтэй энийг бид нар одоо яаж авч хадгалж цааш үлдэх ёстой юм. Үгд залуучууд одоо бид нар яаж нэг сонирхолтойгоор үлдэх ёстой юм те. Сурах аргаар заахаар байл гэдэг шиг. Тэгээ яаж инновац модернизац хийх ёстой юм гэдэг л шинжилгээ хийх ёстой юм гэдэг байдлаар ярилцъя гэж одоо. Би өөрөө яг мэдэхгүй. Манай контент өөрөөсөө бол би мэдэхгүй. Ер нь бол би өв соёлоо сайн мэддэг юм байлаа. Ер нь бол өнгөрсөн түүх мөхөч сайн мэддэг юм байлаа. Гадны соёл өртөж явсаар байгаа л дөхөрцөн. Гэтэ одоо яагаад хослуулж болохгүй гэж яагаад сурж мэдэж болохгүй гэж та. За эхний ерөнхийдөө бас асуулт бол Монголын түүх энэ талаар бас ерөнхийдөө ойлээ хэлээ ярилцъя гэж бодод тань л да. Чи Монголын түүхийг сонирхож судлаад юуг яг олж мэдв? Монголын түүх яг эндээс нэг анализ чиж их шинжилэл хийдэг штэ. Анализ хийдэг, дүн шинжилгээ хийдэг. Чамд ямар санагддаг Монголын түүх? За яг хоо зэрэг миний энэ бол яг миний бодол шүү дээ тийм. Миний анзаарснаар бол за монголчууд бол анханасаа бол угаасан нүүдэлчин гаж ахуйтай нүүдэлчин соёлтой ард түмэн. Энэ ч утгаараа өнөөдөр бол бид нүүдэлчин ахуйгаа сүрэн соёлтой хослуулаад амьдарч байна. Бидний тэр ёс уламжлал ахуйг авж явдаг хүмүүс бол одоо бол хөдөөний малчин айлууд байна, ард түмэн байна. Тэгэхээр яг энэ зүйлээс ингээд сүрэн соёлтой хүмүүстэй ингэж харьцуулахад нүүдлийн соёл миний ажигласнаар бол яг сүрэн соёлуудад бол олон давуу тал байна. Илүү одоо хот суурин байгуулдаг, бит соёлыг бүтээдэг тий. Тэгээд илүү одоо цаг хугацаа өнгөрөх ирээр массын үйлдвэрлэгч гэдэг юм уу, иймэрхүү зүйлүүдээр бол бас ялгаа байна. Гэхдээ нүүдэлчин соёлын соёлыг тээж амьдрсан хүмүүсийн нэг ялгаа нь сэтгэлгээний ялгаа байна. Илүү байгальтайгаа ойрхон гэж яг хүмүүс мэддэг тий. Тэрнээс илүү яг ялхааны юу байв гэвэл илүү задхаас сэтгэдэг юм шиг байна. Тал нутаг шигээ задхаас сэтгэдэг. Одоо юм шиг тий хайрцагдагч биш. Хайрцагнасаа гарч бүр тэр хайрцгийн нойр хавийн орчин юутай хийтэн ингээд бүгдээр нь ингэж гарч ингэж задхаас сэтгэж чаддаг. Энэ айгуу том давуу тал байна. Тэгээ энэ чухаараа бас оюуны потенциал гэх юм уу тий. Иймэрхүү зүйлэрээ яг боловсролын хувьд бол зарим нэг голөгдөж байгаа зүйлүүд байгаах. Бид нарт бол тий. А тэгтээ яг сэтгэлгээний хувьд юм уу, IQ-ны хувьд бол бид нарт бол хологдоод байх зүйл алга. Тэгээ дээрэс нь одоо яг урлаг гэх юм одоо за дууны хувьд хөгжмийн урлаг гэх юм уу тий. Тэрний хувьд одоо нүүдэлчин соёлд үссэн ард түмний энэ сэтгүүн цар хүрээс гадны дуу хоолой илүү тэгж одоо цингэг, цээл юм уу тий. Тиймэрхүү байдлаар байт юм болов уу гэж бас ажиглагдаад байна шүү тий. Манай цэл хоолой орч монголчууд их алдартай шүү тий. Ардын дууны цэл хоолой шуранхаа тий. Тэгээ цохилгоудаараа. Яг өнөө өнө. Тэгвэл иймэрхүү онцгой ялгаануудыг олж битнэ гэдэг л аяач болоо. Яг л би чиний нэг бүх ерөнхийдөө баг бичлгүүдийг сонсч ирсэн юм хувьд бол за ер нь тэр дунд бол монголын түүхийн талаар бол маш гоё гоё нөгөө нэг одоо ойлголтууд явж идэг. Тэн дээрэс нь тэгээ бидний мэдхгүй ерөнхийдөө мэддэг байсан гэхэл жишээл богд хааны тухай түүхэл ороод гонц скватрийн түүхэл ороод бидний нөө нэг тарих угаагдаж ирсэн мэдээллээс илүү нарийн мэдээллүүд чинь өнөх төр байгаад байдаг хэвхэв. Тэгэхээр чи дэр одоо судалгаагаа бас яаж хийдгийг одоо ер нь контентоо яаж бүтээдгийг ерөнхийдөө хиндээ ойлоо бас ярил. За яг. За тэгээ гадаадын одоо ерөнхийдөө түүх мөхийн талаар контент тань мэд хүн зүйлсэн талаар ч юм бэлтгэхийн тулд мэдээч бол орчуулж байгаа л та тэрийг бол гэхдээ орчуулахдаа бас яг дан ганц одоо нэг их сурвалжаас авчуул төрчөөд нэг татаас барьсан мэдээ болчихно тийм. Дор хаяж одоо цаг цаваас амараад дор хаяж хоёр юм уу тийм. Байлуулах тэрнээс дэш их сурвалжаас авчгаад тэгээд тэрийг ингэж бүгднгийн нэгтэй сайхан уншиж ойлгочоод тэрнийх нь дараа өөрийнх нь дүгнэлтийг оюуны дүгнэлтэд шингээж хагаад найруулж бичнэ. Гол нь бол яг гол нь тэр найруулга явагдаж байгаа. Тэр найруулга мөн л явагдаж байгаа. Ерөөсөө нэг асуу гацдгүй аюу гой бүр ааш ойлгомжтой явдгаар чиний одоо контент юу ч аюу гой өрөөд байгаа шүү хүмүүс залуучууд те. Одоо тэр би доороос нэг контент уншижсэн байхгүй. Чиний контентууд аюу гой гой дандаа урмын хөтлөдөг те.
А бас аюу гоё бүгнүүд байгаа хүмүүс. Тий, тий. Хөвчлэн ургам хөхтэй гоё дандаа. Тэнгүүд хэрвээ 10 жилд маань ингэж түүхийг заадаг байсан бол би түүхээ салахгүй байсан бах та гэсэн гоё комент өсөхгүй. Тэгэл би харчаалаа. Зөв зөв. Манай хүний гол найруулга өгч байгаа. Тэгэл тэр бүхэн л яг юм гоё байгаа юм байна да. Надад ч гэсэн ингээд сонсоход ингээд амархтаа ч юм уу ажиллаж явахтаа ч юм уу ингээд сонсоод яаж байгаа. Аюу гоё ойлгохтой. Цэгцтэй амар хэдих бас эмоционал юм байхгүй те. Аюу гоё тийм баланс нь баригдсан байгаад байгаа байхгүй. Тэгэхээр найруулга юм байна шүү дээ зэрх. Яг уу найруулга яг уу яг чиний яг саяны хэлсэн дээр бол одоо нөгөө нэг манай 10 жилд одоо хэрвээ ингэж саадаг байсан бол гэж ярьж шүү дээ. Энд дэр би нөгөө нэг Үлсийн Баатар түүхчин бас нэг яриа сая санаанд орсоо тоо. Аа. 20 дугаар зуунд нөгөө монголчуудын түүхийг бол нөгөө нэг зөвлөлт холбоот улсын хэсэг бүлэг одоо судлаачид эрдэмтд дэлж хагаад түүхийг марксист ленинист онлын дагуу тэгж одоо дахин бичсэн байдаг гэж өөрөө ярьжсэн л та. Тэгээд тэр утгаараа ингэж түүхийг ингэж Монголын тэр агуу байлдан дагуулагч ч юм уу тэр өнгөрсөн 800 жилийн түүхийг ингэж байлдан дагуулагч биш одоо булан эзлэгч, төрмөгийлэгч ч юм уу Чингис хаан нэг тий одоо феодалын юу юм уу энэ гэдэг янз бүрийн тиймэрхүү маягаар бичээд тэгэнгүүт бахархлын үгүй бичиж байгаа. Тэрнийхэн дараа түүхийг ач холбогдлохгүй гэчээд мэтэр ингэж ойлгуулж тэгсэн шүү дээ. Социализм үед тоо нэг тэмдэглэх маягаар үссэн. Тэр нь одоо яг гүцэд бас ингэж ярилцаагүй байгаа юм шиг тийм байх тийм шүү. Тийм байна, тийм байна. Тийм бол дорч бас зарим одоо түүхийн хичээлийн бас програмууд болох тэтгэлэн яг жинхэнэ үнэн гэхэд одоо хэцүү шүү дээ. Ялангуяа л богд бид нар жоохон бахнасаа л богд Цүхбаатарыг алсан гэж ойлгодог гэсэн шүү дээ. Тэр кино сурталар хичээлээр та дүр түүгээр богдол хортуулаад Цүхбаатарыг манаалчлаа гэхэл ямар муухай юм бэ? Зам нар ямар муухай юм байна ялтай. Кино минь өндөр аймаг гаргадаг. Тэр бол ялч сурталх холгол гэж л дээ. Тэгтээ бол яг одоо бол залуу төлөөллөөсөө гоё түүх ингэж гоё судалж байгаа бол би чамайг л гэж хараад байна л да. Илүү гоё. Тэгээ ер нь яаж авч байгаа түүх рүү орсон юм? Сэтгүүлч хүн байна. Ирэх зүч хүн байна тийм. За яг уу баг бахаас эхлээд одоо нэг өссөн орчин гэдэг юм уу тийм. Түүх мэддэг хүмүүс айгүй их байдаг байсан. Ян зүрийн ингэж одоо хүүхд тахта том хүмүүс ингэж түүхийн талаар ингэж ярьж байгаа, мэдгэцж байгаа тиймэрхүү яриануудын дунд ингэж өсөхөр ингэ өөрөө ирэхгүй ингэж айгүй сонирхолтой болчихд юм болов. Тэгээ тэр зүйл надад их нөлөөлсөн багтаа. Тэгээс нэг л мэдхэд гэдэг шиг нэг л мэдхэд дуртай болсон. Түүх сонирхдаг. Бараг түүхгүйгээр бараг амьдрахад хэцүү болчихсон тиймэрхүү. Түүх бид нар яг ямар хэрэгтэй юм болов. За яг уу социализмын үед одоо бид нар ингэж түүхийн сайн мэдлэггүй ч гэсэн одоо амьдрч болоод ирсэн үг их одоо болоод байсан л та. Гэхдээ яг ингээд нийгмийн амьдрал одоо улс төрийн түвшинд бид нар яг өөрсдөө 100% бодлогоо гаргаад бие даагад бас амьдрч чадсан уу гэхээр бас үгүй л байгаа байхгүй. Тэгэхээр одоо нөгөө өөрийн эрхэнд зовхоор бусдын эрхэнд одоо жарга гэдэг шиг тэр нь бол өнгөрсөн түүх бол явлаа шүү дээ. Тэгтээ одоо социализмын нийгмийг бол бас буруу гэж байгаа юм шиг л тэ. Ерөнхийдөө бол нэг тэмэрхүүл байдалтай байлаа. Дотоогийн комплекстэй гэдэг шиг тэ. Тийм нэг яг яг өөрсдөө яг нөгөө нэг өөрийнхөө өмчийг нөгөө нэг өөрөө мэдээ дур мэдээ захирчих эрх мэдлгүй нэг тодорхой хэмжээгээр бусдаас хараат байдлаар ч юм уу одоо эртний түүхт бахархлын үгүй ийцсэн. А тэгэн гутай яг нөгөө өмнөх үеийн түүх буюу одоо ардын хувьсгалын түүхэн баатаруудыг бол одоо өргөмжилсэн. Яг хөө тэднийг мэдээч үгүйсэхгүй. Тэгтээ яг хөө хэтрүүлсэн хэтрүүлсэн нэг талаараа тэг өмнөхийн өмнөх бүр илүү агуу түүхүүдийн бас ингээд дарчиж байгаа болохоор бас тиймэрхүү маягаар. Яг хөө тэг үзэл суртлын нийгэмд байсан л та. Тэгэд яг хав түүхийг судлахын яг ач холбогдсон гэвэл түүх гэдэг зүйл өөрөө юу юм шиг байгаа. Одоо өнгөрсөн ирээдүй одоо цагийн юм нарийн одоо хэлхээ холбоо гинжин хэлхээ гэх юм уу те. Яг энэ яг юу гэсэн үг гэвэл түүх өөрөө одоо давтагддаг. Тэгэхүйтэй одоо эзэнт гүрний хувьд хараад үзэхэд нэг Монголын тал нутагт нэг мянган жил нэг удаа эзэнт гүрэн байгуулагддаг зүй тогтцоо ч юм уу одоо халдварт өвчин тахлыг харах юм бол одоос 100 жилийн өмнө Испани ханиадгаа гарч ирсэн одоо ингээ ковидгээ гарч ирэн те иймэрхүү давтамжууд ингээ байгаад байдаг нүгэсэн ажиглалтын аргаар бол нотлогдсон. Тэгэхээр тэр бүх ингэж алдаануудыг дахин давтахгүй тулд одоо тэр түүхэн сургамжаас түүхэн үйл явдлаас сургамж авч бид нэр одоо илүү инновацтай гэх юм уу те илүү шинийг одоо тасан зогцож илүү одоо зөв гаргалхаагаа ингээ гаргаж амжирхад бол түүх зайлшгүй хэрэгтэй гэж харж байгаа. Тэгвэл нэгсэндээ бол
түүх бол яг хоо түүхийг мэдээж цээжлэхтэй чухал биш те. Түүхээ суралцахтай чухал байгаа юм шүү дээ. Тэгээд тэрийг чинь юунд ашиглах гэж байна? Мэдээж л ирээдүйдээ л ашиглах гэдэг юм шүү дээ. Тэгвэл өнгөрсөн мөн нэгсэндөө ирээдүйдээ багш болдог гэсэн үг те. За одоогийн үеийн монголчууд маань өнгөрсөн түүхийн монголынхаа үеэд яг ямар төвшөнд явж байгааг харцуулбал яг уу гэж бодож байна. Би миний бодлоор бол бүх цаг үе ялгаагүй одоо бид нар бол өөрсдөө өнгөрсөн одоо оюу ухааны энэ сэтгхүүн цар хүрээч гэдэг юм уу те энэ боловсролын төвшин энэ бүх зүйлээр бол бид нар өнгөрсөн цаг үеэс бол илүү л явж байгаа гэж бод дийлэн хүмүүс харж байгаа байх гэж бодож байна. А гэхдээ 1960 онд амьдарч исэн хүмүүс ч гэсэн өөрсдөө өнгөрснөөс хамаагүй илүү боловсролтчлол гэж бас харж исэн л бах. Тэгэхээр цаг үе болхон өөрсдөө өмнөхөөс илүү л гэж харддаг бах магадгүй. Үнэхээр ч бас тийм ч байдаг бах. Яа гэвэл илүү сайжирч иж бас оршин тогтнодог болохоор. Тийм байх шүү. Тэгтээ бас авдаа гэх юм уу те одоо сул тавчих юм уу тиймэрхүү зүйлүүд бол мэдээч байгаа ш байгаа те. Нэгдэж чадахгүй байгаа чанар хайрлал. Арчлын үед бүх юм дэд га нэттэй болсон ч гэсэн одоо бүр ингээд итгэмээр гүтгмээргүй хөлбрүүд байгаа тох. Түүхийг одоо яаж үчээд байгаа юм гээд ингээд худлаа хөлбрүүд бас байгаа юм шиг надад санагдаад тох. Тэгээ хинд нь итгэх юм. Тэгээ тиймэрхүү байгаад байгаа л даа. Яг бас нөө нэг иймэрхүү бас зүйл бас байгаад байгаа юм шүү дээ. Одоо жишээлбэл одоо нөө нэг хилмигдүүлэлт гэх юм уу тий. Тэрийг харахаар бол мэдээч хүмүүс бол одоо тэр хилмигдүүлэлтийн онон жилүүдийг бол ад үздэг одоо буруу шаадаг тий. Тэрүүд ойлгомжтой. Маш олон мундаг хүмүүс үл хилмигдүүлсэн. А тэргээр нь чой болсныг бас айгүй их буруутгадаг. Тий. А тэнгуут энэ бол нэг үндсэг. А нөгөө үндсгээр нь харах юм бол бас чой болсон гэдэг хүн бол одоо тэр хилмигдүүлэлт бас хийхээс өөр сонголтгүй бас байсан. Бэж бас тарах гэдэг юм шүү дээ. Бас нөгөө үндсэг тий. Тэр нь яагаад гэвэл зөв ч одоо бас зөвхөн Монголд бас өрнөөгүй шүү дээ. Зөвхөн холбоот улсад ч гэсэн одоо тэр чигээрээ хилмигдүүлэлт явагдсан. Ер нь тэр одоо капиталист нийгэмч байна уу? Одоо тэр хамжлагт нийгэмч байна уу тий. Энэ бүх одоо тэр он удаан жил явж ирсэн тэр нийгмийн тогтолцоо нь бас цоо шин ингэж ангикгүй нийгэм гэдэг одоо шин нийгмийг бий болгохын тулд ангийн дайсан гэдэг хүмүүсийг одоо гаргаж ирж байгаа. Тэр хүмүүс нь болохоор тэр нийгмийг бол одоо эсэргүүцдэг. Одоо илүү одоо тэр хүний эрх хэрэгчлөө те мөнгөтэй ах эрхтэй мөрхт одоо тэр зүйлүүдийг ярьж байгаа тэр хүмүүсийг одоо нэг ёсонд бол ингэж нухчин дарж хагаад бүгдийг цэвэрлэж хагаад ямар ч эсэргүүцэлгүйгээр өөрсдийнх нь бодож хагаад төлөвлөсөн тэр нийгмээ бий болгох бол одоо тийм их арга зам юм уу та. Тэгэхээр бид нэр угаасаа л зөвлөлтийн нөлөөнд байсан юм чинь тийм зүйл болох байсан. Харин ч энээс ч илүү бас цус урсах байсан нэгч бид нар бас үгүйсгэж бас хэлж мэдэхгүй шүү дээ. Сайн шүү дээ. Яг нь нөлөөнд байсан учраас тийм л юм байна л да. Нэрэл бас тэр талаас нь дандаа бодотгүй л. Тэгээд чам болсон ч бас өөрөө нөгөө хэлсэн байдаг шүү дээ. Арх уугаад уйлаад арх уугаад сууж байхдаа цус урсавч хэв тогтов гэд. Амар үгэлсэн байгаа зү. Тийм байна тий. Энэ бүхний ачинд бид нар одоо тэр олон одоо тэр 20,000 30,000 хүн бол одоо нийгэм цаг үеийнхэн золиос болоод Монгол улсын тусгаар тогтнолынхын төлөө амьдсан болсон болж байгаа хгүй золиос болсон. Бид нарт одоо тэр зөвлөлтийг даахгүй л одоо бас тусгаар тогтнох харах байсангүй л дээ. За ингэ түүх бол бас яг ингэ гоё харахаар маш сонирхолтой. Түүхэнд бол бас аюу бас дуртай болж байгаа. Тэгээд бас анзаардгүй байж. Гэтэл гэтэл түүхээс бид нар авах хэвээр зөндөө байж. Би бол өөр оронгоороо буруу боддөг байсан байлаа л дээ. Түүхийн талаар бол яг хөөтэй тэр бол бас тарих угаалт нөлөөлцсөн л байж. За ингээд тэгвэл Монголын түүхийн талаар юм хэд ойлоос ярьлаа. Яг ойлоос ачил бүгдлийн нэг өдрийг бас ярьлаа сайхан. Одоо тэгвэл ойл юу аа гэж бодож байгаа юм л та. Монголын түүхийн одоо түүхч бидний түүх яаж үржлэх бол? Одоо цааш нь ирээдүйн зураглал гэсэн үг шүү дээ. Яг одоо Монголын түүх маань цаашаа яаж үргэлж. Одоо бид нар ч түүхтэйгээ л явж байгаа шүү дээ. Бас ялгаагүй тий. Яг уу тийм түүхийг бол яг уу ингээд бас өнгөрсөн түүхийг харах хэрэгтэй юм уу та. Түүхийг ингээ харахаар альва улс үндэстний тэр цаашдын ирээдүйн тэр зам мөр замнасан гэх юм уу тий. Тэр зүйл нь бол тухайн арт түмний одоо оюуны чадвах ч юм уу эсвэл тэр эх орон ч үзэл
тэр бүхэнд бол шууд хамааралтай байдаг. Тэр дундаа одоо цаг үе өөрөө гэж баатрийг төрүүлдэг гэдээ бас үг байдаг шүү дээ. Тэрнтэй ижилхэн яг хөө манайх одоо бол ардчсан зарчмаар явж байгаа шүү дээ. Ард түмэнтэй яагаад тэгж шууд хамааралтай байдаг гэвэл өнөөдрийн бидний тогтолцоо бол улс орны түүхийг хэн залуурдаж явах вэ гэхээр мэдээч одоо улс төрийн зөв бодлого хаад нууд дээрүү залуурдаж явдаг байлаа шүү дээ. Одоо энэ яг одоогор бол ингээл улс төрчд гэх юм уу сай дарга нар тий. Тэгэхээр энэ хүмүүсэл одоо бид нэр одоо зөв хүмүүсэл сонгох хэрэгтэй л баг гэж харж байна. Яаж ч бодсон. Тэгэхээр яг хамгийн цаад үүч нь ард түмэн залуурднаа түүхийг залуурднаа гэдэг чинь ард түмэнд хин ард түмэн хинээр өдөртуулах хинээр өдөртуулахгүй байх эрхэн ард түмэнд өөрсдөнд нь байгаа. Тэгэхээр бид нэр ирээдүйд сайн явах уу муу явах уу гэдэг одоо биднээс шавтгалах нийгмийн олонх нь ямар байхаас. Гэтэл нийгмийн олонх маань өөрөө бас итгэж чадамгүй л байна. Би бол нийгмийн маань өөрөө ерөнхийдөө боловсрол мэдлэг жоохон төлөмөг байна, тутамөг байна. Мэдээлэл дунд төөрсөн юм шиг надад санагдаад байгаа юм л та. Хэт их мэдээлэл дунд. Тий, яг зөв хэт их мэдээлэл дунд төөрсөн. Тэгээ энэ дээр бол одоо social network Facebook гэдэг эднэр бол айгүй их ард түмний ард түмэнд бол айгүй их гай болж байгаа. Яг үүндээ шууд утгаар нь хэлэхэд бол одоо чинь нэг хүнийг одоо зөв сайн хүн байсан ч гэсэн мөнгөтэй хүн бол хэвлэл мэдээллийг ашиглаад мөнгө төлөө бүүстгээд олон troll account-ууд нэгэж юм яаж харуулж болно. Харин тийм. За ингээд заах юм юм ярил угаас бид наахан мэдчихэж байгаа ойлгомжтой тийм. Гэхдээ ер нь бас эдгээр ярихгүй болохгүй байгаад бас эдгээр болж байна. Залуу хүмүүс энэ одоо санаа зовж байна. Одоо хэлээ дэлхийн төв рүү оръё. За си дэлхийн дүүгийг бол маш гоё ярьдаг тийм. Дэлхийн дүүгийг маш гоё бас илүү сонирх судалтай юм шиг байна. Одоо ер нь тэр тал руу бас сонирхно. Тийм байлаа. Тэгээ ялангуяа дэлхийн төв өнгөрсөнд дэлхийн төв ямар байсан юм? Ямар ямар яг гол нь чиний нүг тэгсэн ингэсэн гэхээс илүүтэйгээр ийм үзэл санааг тэдрэнг ингэж авч явдаг байсан тийм. Тийм үзэл санаа нь ингээ бийчээ тийм юм болоод тэрнээс ингээ ухшилтагаар ийм юм болоод ингээ чиний дүн шинжилгээнд аягүй гоё байдаг хөөх. Тэгэхээр чиний одоо дэлхийн дүүгийн талаар юм ихэдөө бас нөгөө начил богдлын ч юм уу тий сонсоё гэж байна. За яг хуу хүндрэлтний яг түүхийг ингээ хараад үзэх юм бол угаасаа анханасаа яг нөгөө бид нар homo sapiens үүсэх үедээ бол нөгөө анчин төвөрчд байлаа шүү дээ. Ан хийдэг нөгөө юм уу яадаг жимс ногоо түүдэг нүдэлтдэг тий дараа нь мал аж ахуй газар тарифынгийн хувьсгал гарлаа суурин соёлууд бий болчих гэсэн тий. Тэгээ энэ мэтэр ингэж овг аймгийн захиргаанд амьдардаг гэж бодоод илүү нөгөө нэг хот суурингийн захиргаанд одоо шилжиж орж ирсэн шүү дээ. Хөдөө аж ахуй хувьсгалаас болоод тий шүү дээ. Тий. Тэгэнгүүт яг уу бас хүндрэлтний түүхэнд нэг шашин гэж бас нэг гоё ойлголт байгаад байгаа. Яг уу тэр шашин гэдэг өөрөө ингэж цаанаа нэг бас одоо давтын хүчч гэдэг юм уу тий. Нэг хутга учир байдаг байхаг бас үүсэхгүй яг бас сайн мэдэхгүй байна. Тэгтээ нэг шашин яг анх үүс яагаад яг үүсэх болсон бэ гэвэл ялангуяа энэ христийн шашин ч юм уу тий. Цэвэр одоо нийгмийн хөгжил төвчлийн одоо шаардлагаар үүссэн байдаг яг түүхийг харахаар бол. За жишээлбэл одоо нэг овг аймаг байлаа тий. 80 хүнтэй тий. Бүгдээрээ бие бинийгээ таньдаг. Тэгээ энэ овг аймагыг омгийн дарга захирагч нь овгийн зах цохион байгуулалтаар ингэж авч явж болдог. Тэгэхдээ ингээ хүн ам нөсөөд ихэдтэй 150 200 300 хүн хүрчтэй. Одоо хүмүүс би нэг тандгүй хүмүүс гараад ирэхээр нэг авок хэрнээ те нийгэм нь одоо томроод байна шүү. Тэгэн гут энийг тэр 100 хүн захирж ирсэн системээр 501 захирах боломжгүй болчихж байгаа байхгүй. Тийм байна. Тэгэн гут шашин гэдэг хамгийн анхны ойлголтыг гаргаж ирж байгаа байхгүй. Шашнаар дамжуулсан гута тэр одоо би нэг танихгүй тэр олон хүмүүсийг нэг үзэл баримтлал нэг сургаал номлолын дор нэгтгэж нэг зорилгын төлөө тэмүүлүүлж яванда тэр нэг үндэстэн болгож хувиргаж байгаа байхгүй юу? Тэгээ яг одоо түүхийг харахад яг л тийм шүү дээ. Одоо загас матны аяндаа ингээд одоо барууныхын ислам ертөнцийнтэй байлцсан түүх байдаг шүү дээ. Тэр түүхийг харахад бол одоо ингээд Францын, Английн, Испаний цэргүүд ингээд нийлээд хөлөгнөг онг хөлөг онгсон дээр суугаад одоо Нэрүсэлам руу дайрдаг тий. Би бинийг хизээч танихгүй. Нэг хэлэрч ярьдггүй юм уу? Тэгтэл би бинийгээ танихгүй тэр хүмүүс юуны төлөө нэгдэж байлдаад энэ шашин. Шашинстийн шашин. Яг ийм их байгаа шашны бас түүх үс тэл өнөмшөлтэй бас амар амар. Дэлхийд угаасаа тэгэл шашин бол угаасаа л яг үнэхээр нэлээд барих гол чухал зүйл байсан л та. Дэлхийг өдөрдөх угаасаа одоо хүртэл 74 хүмүүсийг юугаар өдөрдөж байна? Шашнаар өдөрдөж байна. Мөнгөөр өдөрдөж байна. Хуйлаар өдөрдөж байна. Хуйлаар өдөрдөж байна тийм. Яг
Тэгээд үржилүүлээ ярих уу? Тэгээд. За яах вэ? Тэгээд за шашин бол нэг темирхүү байгаа. Тэгэн гут яванда дотор шашнаас илүү одоо нэг шинжлэх ухаанч үзэлт дэлгэрээд ажилтрын хувьсгал гараад массын үйлдвэрлэлийн төр хөгжөөд ерөнхийдөө дэлхийн ертөнц 19-р зууны сүүл үеэс эхлээд эрс өөрчлөгдчихлөө. Яах вэ? Тэгээ ингэж явж хагаад 20-р зууны одоо дунд үеч хэм одоо нэг 30 он гэхэд яахад дэлхий дээр ер нь бол гурван том үзэл суртал ингэ нөөцсөн. Одоо ялагчд түүхийг өөрсдийнхөө рүү бичдэг гэдэг одоо үг байдаг шүү дээ. Яг түрүүн нөгөө нэг Монголд зөвлөлтийн эрдэмтд дэрж Монголын түүхийг дахиж бичсэн шиг тий. Тиймэрхүү яг түүхийг бичдэг. Тэгэхээр яг тэр үед дэлхий дээр гурван гол үзэл суртал нөөцсөн байгаа. Яг дэлхийн 2-р дайны өмнөх 10 жилд. Тэр нь бол дэлхий дээр барууны төвтэй одоо барууны улс орнууд бол одоо хүний эрх жоохоо одоо ардчлал либерализм гэдэг нэг тогтолцоо байгаад байна тий. А зөвлөлт холбоот улс тэргүүтээ зарим улсууд болохоор коммунизм, марксист ленинизм гэдэг. Тэгэнгүүт яг Европын төв Европын улсуудыг хараад хахаар юу байгаад фашизм гэдэг. Ийм гурван изм ингээд ихэд төр ерөөсөн ойлцсан. Энэ гурав ингээд түүхийг дандаа өөр өөрсдөөрөө бичдэг ерөөсөн. Энэ гурвын түүх хэзээч нэгдэхгүй. Одоо Америкийн талаар Америкийн түүхийг ингээ харахад бол зөвлөлтүүд нэг өөрөөр бичнэ. Америкчууд өөрсдөөрөө өөрөөр бичнэ. Фашистууд өөрөөрөө бичнэ. Өөрсдөөрөө бичнэ. Ялангуяа одоо түүхийг зохиол гэж үзвэл нөгөө талууд нь надаа дайсан болж хөрдөг тийм. Муухай гэдэг талаас харагддаг тийм. Тэгэж одоо нэг ялагчд түүхийг бас бичдэг гэх юм уу? Яг уу тэгтээ дэлхийн 2-р дайн болсны дараагаар шүүхтэд хараад ирсэн шүү дээ. Фашизм ерөнхийдөө устсан. Фашист түүхчид одоо түүхийг юу гэж бичдэг байсан гэхээр одоо энэ хүн төрөлхтний бүхий түүхийн явцад тодорхой нэг одоо үндэстэн арай өргөн зургаар нь харах юм бол нэг арьсны өнгөтэн одоо цагаан арьснууд гэхэд байгаа. Хүн төрөлхтний одоо энэ бүхий ололт амжилтыг ингэж гаргасан тий одоо дээд төрлийн хүмүүс гэдэг юм уу. Тиймэрхүү үзэл сурталтай байсан. Тэгтэл фашизм 2-р дайнаар арчигдсан дараагаар тийм үзэл суртал байхгүй болчихсон байхгүй юу? Ингээ фашист түүх дуусах болж байгаа юм 45 онд ерөнхийдөө. Тэгээ хоёр түүх тунаж үлдсэн. Коммунист түүх, либерал түүх. 1990 онд арчсан хувьсгал гарч зөвлөлт холбоот улс садрын үндэсний дараагаар коммунист түүх арчигдсан. Тэгсэн. Одоо дэлхийд төр зөвхөн либерал түүх үүсчихэж байна. Одоо капитализм лээ шүү дээ. Энэ нь юу вэ гэвэл коммунист түүх бол угаасан хүн төрөлхтний бүхий түүх бол нэг ангийн тэмцлийн түүх, дардлагдагч анги, дардлагч ангийнхын эсрэг тэмцлийн үр дүнд одоо энэ үрссэн гэдэг түүх байсан бол одоо энэ либерал түүх нь болохоор хүн төрөлхтний бүх түүх бол ерөөсөө эрх чөлөөний төлөөх тэмцлийн түүх юм а гэдэг. Тийм төрчлөөний төлөөх тэмцлийн түүх. Одоо тэгээд. За яг хөө тэгээд энэс ингээ өшөө бас нэг яг нэг либерализм энтергээ ярьж байгаа болохоо ингээ сонирхуулаад хэлэхэд бол а одоо либерализм буюу одоо энэ капитализм байгаад шүү дээ ардчлал гэдэг үсэнд бол өнөөдөр ингэж одоо урай нь юу болж байна? Хүний эрх, тэгш эрх бас ингэж нийгмийн халамжтай тийм үү гэж байна. Одоо тэгш эрхийг урайгаа болгоод шүү дээ. Тэгтэл одоо 1920 он нэг ингэ хараад үзье та. Одоо Америкт бол ингэж Америкч одоо үлгийн нутгэн шүү дээ бас капитализм тийм шүү дээ. Тэгв тенчээ ингэж өнөөдөр шиг яриадсан либерализм тенчээ тогтцож байгаа ч гэсэн тэнд яг өнөөдрийн тэдний яриад байгаа шиг хүний эрх гэдэг тэгш эрх гэдэг ойлголт байсан уу? Хар арьснуудыг одоо дарамтдаг, боодчдаг. Тийм. Учраа. Эмэгтэйчүүд нь сонгуул өгдөг үү, тийм. Тэнгүүтээ хүнийг үйлдвэрт 15-6 цаг ажиллуул, бол шиг ажиллуулдаг, салингийн муу өгдөг. Тэрнээсээ болж том том ингэж эсэргүүцэл тэмцэл бүр зэвсэг тэмцлүүд үүрт гарч ирсэн ажилч тийм дунд тийм. Тэгэхэд одоо тийм байгаа юм ер нь бол яг өнөөдөр шиг биш байсан байгаа хгүй. А тэгвэл яг өнөөдрийн энэ одоо либерализм гэдэг одоо энэ ардчлалын тогтолцоо байна шүү дээ. Хүний эрхийг дэдсэн энэ загвар яг хизээ бий болсон бэ гэвэл төтөлхийн 2-р дайнд дууссаны дараа одоо ингээ ерөнхийдөө нэг 40 за 50 оноос эхлээд хүйтэн дайн хэлсэ гэж одоо 40 жил 90 он хүртэл хүйтэн дайны байдлаа байсан. Энэ хооронд жинхэнэ капитализм коммунизм хоёр хоорондоо тэмцэлдэж байгаа шиг үзэл суртлаараа энэ дээр яг давуу талаа гаргаж ирсэн байгаа. Ажиглаад тахад либерализм тэр нь юу вэ гэсэн гээд хувьсах чадвартай. Чипс одоо тэгш хэрх гэдэг ойлголт либерализмд хэзэж байгаагүй байхгүй юу?
арчлагт бол тэгэнгүүт тэгшэрхийг тэд нар хаанаас олсон гэхээр коммунизмаас хулбарч авсан байна. Коммунизм тэгшэрхтэй. Тэгшэрхтэй хүмүүс хэрэгтэй. Ангикгүй нэг юм. Ангикгүй нэг юм. Тэрийг хулбартад авсан байна. За тэгшэрх хэрэгтэй юм биш үү? Хүний эрхийн зарчим хэрэгтэй юм байна. Тэгэнгүүта зэрлэг капитализм нөлөөлж хагаад хинч зэрлэг капитализм одоо мөнгөний төлөө нөдөө өхөөс буцахгүй хүмүүс ядуу хөөгдөд хараад хоол өгөхгүй шүү дээ мөнгө өгөхгүй тийм. Тэгтэл коммунизмаас бас нийгмийн халамж гэдэг зүйлийг бас хутгаалаад хутгаалагч байх хулбартад авсан байна. Тэгэд юу ойлгосон гэвэл Америкчууд барууныхан ходоод нүдсэж байгаа хүүхдэд эрхчлөө номлоод хэрэггүй юм байна гэдгийг бас ойлгосон байна аа. Тиймэрхүү маягаар ингэж. Тийм байна. Тэгвэл энэ хоёр иизм чинь сөүлдүүлсэн нөөтхнөөс нэг сайн хулгай хийж чадсан буюу нэгсэндээ за муухайгаар бол хулгай. Сайхан арайрах юм бол хөрвөж чадсан. Тийм хөрвөж чадсан. Хөгжиж чадсан болохоор оршин тогтно. Оршин тогтноч үлдчихээ. Тэгээ тийм учраас нэрэл хөгжөөгүй учраас нөгөө нэг хүмүүс ч хөгжөөд байгаа шүү дээ. Тийм хүмүүс нь хүмүүс хөгжөөд байхад нийгэм өгчихгүй ангууд нийгэм задарчихлаа юм байна л да. Тийм социалист нэг юм тий. Ялагт коммунист нэг юм тий ялагт хуучинсаг болоод тийм байна. Төм оч хуучин шиг хуучинсаг тий. Тэгээд одоо үеийн ингээ хараад үзэхээр биднэрт феврализм өөрөө бас ганхах аюулт нүрэлцээд байна. Арчлал. Арчлал. Дэлхийд даяар энэ бол зөвхөн одоо энэ Оросд ч юм уу, саяны Казахстанд ч юм уу тийм Монголд ингэж нэг намын тогтцоо гэвэл зөвхөн Монголд ингэж гаргаад байгаа үйлдэл биш. Дэлхийн нэвтэр ер нь тийм дүр зураг сүүлийн 15 жилээс хойш бараг ихтэй. Тэр нь яг анхны сэтгэн юунаас эхэлсэн гэхээр Барак Обама ерөнхийлөгч байсан бахан Америк нэг 2008 онд нэг эдийн засгийн айгүй хямрал болсон Америкт. Тэр хямралаар нэг Wall Street төрөнгөө биржүүд бүгдээрээ хямраад ер нь бол нэг 100% чөлөөт эдийн засаг бас зөв биш юм байна гэдэг тийм ойлголт төрөөд тэр хямралаас ер нь ингээд гарч чадахгүй явсаар байгаа Америкийн эдийн засаг хямраад аргагүй ирэхэн сүлдтэй худалдааны дайныг ингээд эхлүүлэх үндэс нь бас тавигдчихэнгээ ингээд ялгцсны үр дүнд тий. Худалдааны дай нь хооронд Оросгт Америк Оросгт Америктийн хооронд худалдааны дай. Тий. Тэгээд үүний бас нэг нотлох баримтууд байгаа л да одоо феврализм өөрөө ингээд ганхаж байгаа нь тэр нь бол юу вэ гэвэл одоо за Америк бол эрхчлөөний үлгийн нутаг тий. Өргөдч ингэж глобалчлал даяар шиг гэж ингэж ярьдаг тий. Соёлоо экспортддаг олон улсад. Тэгтэл тийм одоо улс байтал 2016 оны ерөнхийлөгчийн сонгуулиар Дональд Трамп гэдэг хүн гарч ирсэн тий. За Дональд Трампийн мөрийн хөтөлбөр нь юу вэ гэвэл хэлх гайлаа нэ гэдэг улс шүү дээ уг нь Америк чинь тий. Чөлөөтэй бай, зах зээлээ чөлөөл гэдэг улсын ерөнхийлөгч нь анх удаа хан барьна гэдэг хүн гарч ирсэн. Сашин тусгаарлагдана гэдэг хүн гарч ирсэн. Энэ нь өөрөө бас нэг бодит одоо факт болчих учраас байгаа. Хоёрдох нь гэвэл одоо нэг Их Британи улс шүү дээ. Англичууд Европын тэр нэгдмэл холбоо, Европын холбооноос гарах гарчлаа шүү дээ. Brexit-ийн тэр яриа офицер бас 6-7 жилийн өмнөөс ихэлсэн. Тэгж явсараа гарч ирэв. Гэтэл Англи Америк зэрэг улсууд ч өөрсдөө капитализм, либерализм, ардчлалын одоо тэр суур болсон гол улсуудын нэг байдлаа өөрсдийнх нь тэр загвараасаа ухраад хорсон хөлдөл хийгээд шүү дээ. Дангаарчлыг сонгож эхлэх гэдэг таахгүй. Дангаарчлах. Иймэрхүү жишээнүүдээс бас харагдчихлаа. Яг үн. За би бас эндээс үргэлжлээ дангааршил, ондоошил. За дангааршил, даяаршил хоёр ялгаатай юм уу? Нэг зүйл юм уу? Ялгаатай. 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 Дангааршил нь илүү ондоошил гэсэн утгатай юу? Арай өөрөө. Ондоошил гэсэн утгатай. Би бол тэгж харж байгаа бах тий. Даяаршил гэдэг чинь нэгдмэл өөнөөрөө нэг нэгдлэхийн нэг юу байх гэдэг шүү дээ. Одоо хавтгаад дэлхийд болох юм болох гэдэг шүү дээ. Яг үн. Манай бас нэг контентын манай өндри бас үндсэн асуултууд гэж байгаа. Өдөрөөс хэлжсэн те нэг гурван үндсэн асуулт асуужсэн. Тэн дээр бас нэг ижилсэл ондоошлын талаар бас нэг юу байгаад байгаа юм л та. Асуулт үндсэн асуулт байгаа. Тэгээд чамаг бас яг энэ талаар хэлээхгүй ярьдаг. Ялангуяа нэг одоо ийшээ ойлоо баг энэ сэдвэр орж ирж байгаа шиг байна. Аяндаас ахаа ороод ирлээ. Өндөг те. Хойлтоны онл те. Аа. Одоо энэ нэг дангааршил эсвэл даяаршил те. Одоо энэ глобалчлал гэж даяаршлыг яриад байгаа. Глобалчлалыг бид нар сүүлийн хэдэн зуун жил зөвхөн 100 жил гээд арх хэдэн 10 за сүүлийн 10 жил бол амар хүчтэйгээр одоо мэдрэлээ тэр их чих ярьлаа те глобал гэдэг үг бүр амар тренд боллоо шүү дээ те. За глобалчлал буюу даяаршил маань өөрөө ямар утга учиртай зүйл юм бэ? Энтэй бол хувь тоны онол холбогддог уу? За ямар ч хэсэн даяаршил гэдэг бол одоо
юуны төрөнд яг ингээд шууд амьдрал дээр хэрэгжих нь бол хит гайлаа нэн гэсэн үг шүү дээ. Бүгд тэ. Бүгд ингээд хавтаа авч хай. Одоо төмөр хөшөгнөөсөө гар визгүй гэсэн үг болно шүү дээ. Ер нь одоо даяаршлын бараг цаад дутх нь бол тийм ч үуч болох юм тий. Нэг хил хил хязгаар, нэг хил нэг хууль гэдэг байгаа шүү дээ. Хитийн зорилго нь тий. Одоо нэг дэлхийн засгийн газар гэдэг юм тий. Засгийн газар гэдэг нь хүмүүстээ яг хоо энэ яг даяаршлын ойлголт бол угаасан байсаар ирсэн. Гэхдээ хамгийн нүгэн хүчтэй дэлхийд нэг одоо нэг альва зүйлч нэг бүүм хийдэ ш цаг нь болохоор тий. Яг тэр үе нь бол яг 1990 он байсан байгаа хгүй. Яг нэг зөвлөлт холбоот улсыг задлах чаянгууд коммунизмын хамгийн том гүрэн байхгүй болгонгууд ялс байгуулчихлаа шүү дээ. Ер нь бол капиталистууд барууныхан тий. Тэгэн гута дэлхийн нийтэд одоо тэр даяаршил гэдэг зүйлээ экспорт ч хийлсэн. Ингээд зөвлөлт одоо ингээд хаа юусан Польша сахуудад ингээд бүгд ингээд хэвэн нэгэс Монгол хүртэл олон улсад нэвттэй болоод дэлхийн нэг тав нэгдсэн шүү дээ. Тэгээ үүнийг ингээд Америкны нэгдсэн улс тэргуутай улсууд сурталчилж ирсэн. Одоо даяарчд бол ингээд хүн төрөлхтний хөгжлийн гарц цорын ганц ирээдүй юм аа. Хэрвээ энэ даяарчд өртөлхөө хэвэ хаафттай хэвэр нь үлдээвэл та бүхэн одоо хүн төрөлхтний хөгжлийн тэр зөв арга зам зөв түүхээс та нар зөв түүхийн эсрэг тал зогсож байна гэдэг. Жишээлбэл нөө Америкийн нэгдсэн улс ерөнхийлөгчсөн Билл Клинтон аха 96 онд хятад улсч одоо нөө хэвэ хаафттай ойлгоодсон шүү дээ. Коммунизм байгаа тий. Тэгэхэд яг тэнцээг тэгж хэлчихсэн. Та бүхэн түүхийн буруу тавд зогсоод байна гэдэг хэдтэйг яг буруу шаачсан баг. Түүхийн буруу тавд зогсоод. Тэгэд юу гэсэн үг вэ? Ерөнхийдөө хэвэнэ даяаршлагд манай энэ системийг аваад гэх юм бол тэгээд шүү дээ. Тэг яг хэд хэдэн улсууд хэл гээд мэдээж тодорхой хэмжээ бол бүгд нээсэн л дээ. Одоо Вьетнам гэхэд одоо социалист улс байна. Бас хэвэнэ нээсэн жуулчд авч байна. Маш их өөрчлөлтүүд гарлаа. Гэхдээ яг өнөөдөр яг ингээ үндсгөөс либерализм жоох ингэж ганхаад эхэлж байгаа энэ үндсгөөс харахад бол Америк одоо эдийн засгийн өсөлт өөрөө нэгтэй нүү хятад нэгтэй нүү гэдгийг бас хүн болгон мэдж байгаа. Тэгэхдээ 96 он тэр Билл Клинтоны хэлжсэн та бүхэн түүхийн буруу тал зогсоод байна гэдэг үг нь 30 жилийн дараа ингээ харахад хэр үнэн үг байсан болж таарч тий. Магадгүй хятадууд нь зөв тал зогсоодсэн биш үү? Бас тэрийг бас үгүй. Тэгэхээр чин одоо заах зэгцтэйгээр бодоход за коммунист нийгмийн ард зөвлөлт холбоот улс байла маш тодор байла Сталин байла тий бусдууд нь байла либерализм буюу капитализм буюу тий хөрөнгөтний нийгэмд тий ард наршлын ард хин байсан юм яг хо энийг ийм ялгаа байгаа байхгүй яг энэ либерализмын онцгийг бол бүр дээр үед гаргацсан байсан ер нь бол хин гэдэг хүн бишээ нэг хүн байдэ 700 жил юм 200-300 жилийн өмнө. Аа за за. За тэгэн гут нэг ялгаа байгаад байгаа. Тэр ялгаа нь яг юу вэ гэвэл зөвлөлт холбоот улс буюу одоо коммунизм ярд Ленин, Сталин байдаг байлаа гэж ярьж байна шүү дээ, тийм байсан. Аа байх ч ёстой. Яагад вэ? Илүү хүн дээр тутхурсан тогтолцоо байгаа юм байна. Өдөрлөгч төр, тийм. Либерализм нь болохоор өөрөө улс төрийн нөгөө нэг систем дээр тулхурсан. Хүн мянга өөрчлөгдөд тэр систем нурж унахгүй. Системэл бүрэн бүтэн ингээд аваа явдаг ямар ч хүн гарсан. Яг тийм ингэж одоо тэр системийг тэр нийгмийнхээ улс төрийнхөө үзэл баримтынхаа тэр гүний гүнд нь суулгаж өгдсөн болохоор хэр дурын ерөнхийлөгч гараад дурын конгресс нь нэг эсрэг нам нь олонх болоод тэрийг өөрчилж чадахгүй тийм гүм бат суурьтай тогтолцоо байгаа байхгүй. Тэгэхээр яг хүн ярих бол айгүй буруу байна. Би зүгээр тэгж асууж байгаа шалтгаан нь ард нь одоо л нөгөө нэг хөвөлдөөний онлын эзэд гэж яригддаг. Нөгөө нэг том гэр бүлүүд уус шил Рокфеллерийнхэн байсан уу? Моргнийхэн байсан уу гэж асуух гэдэг байхгүй. Тэгж ярьж. Одоо Америкийн эзэдтэй тэд нар гэж ярьдаг шүү дээ. Тийм тэгж ярьдیں۔ Яг нь хөвөлдөөд онлолтой энд итгэдэггүй хүмүүс сүндөө байгаа. Бага. Яг би чиний үзэл бодол ямар гэдэг. Өмнө нь бол ерөнхийдөө тодорхой хэмжээний хувьстааны орнод тодорхойч явах бас нэлээд итгэдэг төрлийн хүн байсан. Аа. Одоо тэтгэл дээр болж байгаа бүхэн одоо ингэ цаанаа бараг төлөвшүүлтэй тийм одоо учиртай цөөхийн одоо элит гэр бүлүүдийн дэлхийн бүх одоо нийгмийн амьдрал бүх зүйлийг өдөртөн залурж явж байгаа гэдэг.
Тэгтээ тэр бас өгөөсгөх бас аргагүй аргагүй тий. Тий аргагүй бах. Тэр одоо Rothschild, Rockefeller, JP Morgan энэ төр гэв. Яг нэг ажилт дүрийн хувьсгалаар бол бас бид нар чинь нэфэ томорсон шүү дээ. Тэгэхээр бас энэ бүхний ард тэр гэр бүлүүд байхыг үүсэхгүй яа. Тэгвэл бид нарт үүсгэх баримтууд бас байхгүй. Жишээлбэл нөгөө John Rockefeller-ийн стандарт ойл компани тий. Тэр үед хамгийн том компани, бараг дэлхийн хамгийн том компани байсан. Тэрийг дарж авахын тулд ч одоо Америк нэгдсэн улсын дээд шүүхээс конгрессээс зүүн нэг хууль баталсан нэг юуны монополист монополист руу болох баталсан гэдэг чинь тий. Тэгэж нөгөө нэг олон хэсэг задарсан. Эсвэл бүр харин ч зөвдсөн тий бараг. Одоо энэ том том корпорациуд чинь тэр 20 задарсан компаниас нь байж идэг тий. Олон салбар руу оруулагдсан. Тий. Мөнгөтэй үнийг. Харин ч. Одоо тэгэл John Rockefeller-ийн компаниуд дэлхийгээр дүүрэн шүү дээ. Харин тий. Банкуд ихэд Rothschild-ийн банкуд дүүрэн шүү дээ. Зэрэг цаад эцэст нь гээд. Одоо эдгэр чинь бүгд еврей гаралтай. Еврейчүүд. Тий, еврей хүмүүс. Еврей хүмүүс. Тэгэд одоо угаасаа дэлхийд еврейчүүд дэлхийг өдөрдөг гэсэн ярианы гол баатар нь еврейчүүд болсон шалтгаан нь дундад зүүнээ үеэс эхлээд еврейчүүд чинь энэ банкыг үүсгэсэн юм шүү. Тэ? Ах, еврейчүүд чинь цаагийн том том магнатууд болсон юм байна. За яг хөө тийм бах. Нөгөө нэг би юу л тэгж ялж байгаа юм нэг Итали зөвхөн шашны хувьд хүмүүс зээл авч болдоггүй. Тэрээс нэшинжийнхэн ч зээл өгөх чинь хоройтой зээл авах чинь нүгэл. Тэмүүд еврейчүүд л тэнд зээл өгдөг. Тэгээ тэнд нь ингээд бандан сандал байдаг. Очролоо суудаг. Зээл авах гэсэн хүмүүс тэндээс ингээд тэр банк гэдэг үс юм уу тэр одоо юу вэ? Бандан нэг мөнгө хүлэх газрууд, хүлэх газрууд байна. Эндээс анх банк үүсчихсэн гэсэн хөрөнгийн биржийг еврейчүүд үүсгэсэн гэж ярьдаг. За дэлхийг одоо еврейчүүд удирдах юм шүү дээ. Эдийн засгийн магнатууд байна гэж ярьдаг. Бодлого боловсруулдаг гэж ярьдаг. За нэдр нь нийлээд өөрө иллюминатик гэдэг бүлгэн гэж ярьдаг 300 жилийн түүхтэй ч юм уу тий. Одоо ингээд маш ихний масамчудаас үүссэн гэл тий. Энэ мэдлийн бол энэ ерөнхий ойлголт бол байгаад байгаа юм. Гэтэл одоо энэ маань өөрөө яг тий хэр бодтой эсвэл бодтой байлаа гэж бодоход одоо энэ даяаршил буюу одоо энэ иллюминатигийн зориг нөө нэ даяаршуулах зориг шүү дээ. Даяарших гэдэг нь иллюминатихэн л тэгчихэж байгаа ойлголт шүү дээ. Нэг засгийн газар тий. New World Order гэдэг. Гэтэл энэ маань өөрөө хэр төвчөнд явж байгаа. Одоо ихтэй юм мундаг байхад Орсын мундаг байхад тий. За яг үүг хэрвээ зөв хэрвээ гэж ярив одоо хэрвээ үнэхээр одоо энэ бүхний ард одоо тэр хүмүүс байдаг бол яг өнөөдөр бол тэдний зорилго бол жоохон сад бэрхшээлтэй тулгарч явах шиг байна да. Одоо дэлхийн нөхцөл байдлыг харахад бол тэгээр одоо яг өнөөдөр ингэ харахаар яг тэр еврей гэр бүлүүд үнэхээр ингэж дэлхийн банк санхүүний бүх тогтолцоог ингэж барьж явж зөвлөлт энтрийг задавч явсан дийв чадсан байлаа гэж бодоход өнөөдөр хятад бол дэлхийн шинэ хүчрэг гүрэн гараад ирлээ. Америкийн эсрэг цогцдог болчихлоо. Америк барууны эсрэг. Тэгтээс одоо Оросын холбооны улс одоо зөвлөлт задарсан сууших нэг 10 жил бол Евцэнгийн ерөнхийлөгчд, архичийн ерөнхийлөгчд нэг дампуурсын байдлаа шүү дээ. Тэгчээд 99 оны 12 сарын 31-ний өдөр шинэ жилийн нөгөө мэдчилгээнд Евцэн чинь өөрийгөө ерөнхийлөгчөөсөө огцроод ерөнхийлөгч үүрэг гүйцэтгэхэр Путиныг тавиад тэ. Тэгээ ерөнхийдөө Путинтэй энэ 22 жилийн хугацаанд Орос холбооны улс бүх салбар нь сэргэн мандсан гэж хэлэхгүй ч гэсэн цэрэг армийн салбар нь бол босоод ирчихсэн юм шигсэн. Тэгэх юм чинь тэгээ одоо Украинтаас мутацал дан хийчих гээд байна шүү дээ. Ер нь бол тэг харахад бол тэд нар бол ялаагүй. Тийм. Үнэхээр ард нь байдаг байлаа гэж бодоход. Тийм байна. Гэхдээ яг байдаг байлаа гэдэгт нь бол би бас них итгэв төгсөөс биш болцсон уу? Өмнө нь л итгэдэг гэж яаж итгэж биш үү? Яагаад тэгж бодох гэдэг вэ? Гэхдээ яах вэ? Энд чинь тэгэл янз бүрийн ингээд зүйлүүдийг уншаад судлаад бас нэг логик ойлтой холбоог ингээд нэфэн бодоод ихлэхээр бас бүх юм ингэж нөгөө нэг хувилдааны онц дээр тулхурдж явдаг гэдэг явах боломжгүй юм шиг хэр нь бол санагдсан л та. Тэр бас харин гайгаал байдаг гэсэн. Тэгтэл би тэр хүмүүсийг бэлддэг гэж бодсон байхгүй багаас нь. Тэд нар шоорондоос уу, тий? Тэгсэн мөртлөө айх тэр хүмүүжлийн системээр одоо монголчуудын хэрэглэдэг гэсэн гэр бүлийн маш их хүчрэх системээр хүмүүжүүлэн багаас нь санхүүгийн асар том том мэдлгүүдтэй болох нь бүх юм нь барыг хийхээсээ төрхөөсөө барыг хаан төрчихж байгаа юм шиг тий? Хунтаж төрж байгаа юм шиг бэлддэг. Тэгээд бүр хүчрэх систем бий болгоцсон. Энэ системээр одоо Federal Reserve гэх тий? Холбооны нөхцөл байдал. Энийг өдөрдөг, долларыг өдөрдөг хүмүүс бас хурц байж болох юмаа гэж л би зүгээр бодож байна. Тийм бас яг хав
Гэхдээ одоо аюу хоёрдмос байр суртаа байгаа юм л яг нөгөө туйлын үнэн гэж хэлэх аюу хэцүү. Одоо яг хөө тэгээ израилчуудын одоо еврейчүүдийн Израиль улс байгуулагдсан тэр 46 онд тэр мэр түүхийгээс харахаар яагаад ер нь яг израилчууд тэнцэн түүхэн газар нутгийн нөгөө тусгаар тогтнол өгөөд байгуулчихв. Энд чинь бас нэг еврейчүүдийн том лобби орсон байх ёстой угаасаа. Тийм шүү дээ. Хөлгийн нутгийн шүү дээ. Тэгээ яг хөө тэр бол нөгөө хатгавч хийж байгаа нь бол одоо хоёрдугаар данд еврейчүүд маш ихээр нөгөө нэг алуулсан хилмэгдсэн тийм учраас одоо тусгаар улс байх эрхтэй гэдэг одоо тиймэрхүү өнцгөр өгч байгаа юм байна. Тэгвэл нөгөө хажууд нь Палестин гэдэг бас нэг улсад яаж зүгээр байх вэ гэдээ бас хоёр тусгаар улс байгуулагдсан. Тэгэл байгуулсныхан дараа Египт тэргуут Арабын орнууд чинь Израиль руу дайн ирсэн. Дөнгөж шинээр байгуулагдсан улс тэнцээ байгуулагдаад удцсан байсан улсууд бүгднийг нь ялаад гараад ирсэн. Харин тийм. Тэгээд ингэ харахаар бас цаанс ул дэмжлэг байсан л үуч дараа гэж байгаа юм. Маш том дэмжлэг байсан. Байгуулах шавтгаантай болоод бас байгуулсан байх шиг байна тэр улс. Тэгээ өнөөдөр одоо израилчууд юу ярьж байгаа гэхээр тэр нөгөө нэг эртний нөгөө нэг түүхэн хаант улс шүү дээ одоо Израилийн тэр хаант улс ч одоо газар нутгийн хэмжээгээр бараг нөгөө нэг одоо юуны Египтийн Суйцын совгийн тэр хүрд юм уу да тэгээд Палестин тэр Йордан Мордон гэх улсууд тэр чигээрээ багтдаг тийм том хаант улс юм байна. Тэгэнгүүт өнөөдөр тэр Израилийн парламентын ордон дотор ингээд улс төрчд нь ичгцүүлэхгүйгээр тийм ярьж шүү дээ одоо бид нар одоо тэр түүхэн газар нутгаа дахиж эргүүлж авах ёстой энэ төр гэдэг байлтуул байлтив таа гэдэг. Зээ. Ахтар одоо израилчууд их том. Энийг мэдээд би бас гайхаад байдیں۔ Нацист Германы бодлого буюу Гитлерийн бодлого. Жүүдүүдийг хамгийн гол хамарлсан шүү дээ. Тэгсэн. Зөвхөн жүүдүүдийг тий. Яг славууд их ч бас устдах сонфтой орсон. Славууд их. Аа. Одоо орсон үндэстэн 80% эзэлж байгаа ш. Одоо үндэстэн тий. Жүүдүүдийг бол тэгтэй голчлсон шүү дээ ер нь. Тийм, ер нь бол үдсэн ядаж устдагсан. Тэгэхээр яагаад би тэрийг л харин гайхаад байдیں۔ Түүхэнд үнэхээр агуу үндэстэн, үнэхээр агуу гентэй болохоор юм болов. Яг би нэг ном уншиж байгаа. Тэр Нефийн цуцаан ном нэг 1800 орчим удастай. Тэгээ тэр номыг хэн бичсэн гэхээр нөгөө нэг Дэлхийн 2 дугаар дайн болохын өмнө юунд Германд эвчин сайд хийжсэн, Америкийн эвчин сайдын бичсэн ном. 2 дугаар дайны дараа нөгөө маш олон баримт бичгүүдийг одоо олцолж авч байгаа шүү дээ. Тэгэхэд хэдэн 100 мянган хуудас гэлээ, хэдэн сая ч гэлээ баг хуудас тийм архивын баримтууд олцсон. Одоо тэр 3 дугаар рейхийн Германы эзэнт гүрний тийм нацист Германы гэсэн үг. Тэгэнгүүт тэрийг ингэж баг 10 жил зарцуулж байгаа нэгэн хэдэн 100 хүн ингэж бүгднийг нь уншиж судлангуудаа тэр нууц баримтууд, материалууд дээр дэлгээд тэр 1800 номыг бичсэн байгаа байхгүй юу? Тэгээ яг хөө тэрийг унш дуусгаагүй. Гэхдээ яг одоо явж байгаа хэсэг дээр ингээ харахад бол ер нь багасаа л үс яддаг байсан байлээ. Тэр ном дээр бол Гитлер. Гитлер тийм еврейчүүдийг тэр юу одоо дэлхийн 1-р дайнд одоо Гитлер ч оролцчихлоо шүү дээ. Гэхдээ Гитлер бол маш эрэлхэг зэрэг байсан гэсэн нөгөө нэг 1-р зэргийн байвтааны нөгөө төмөр загалмай одонг бол 2 удаа авчихсан. Нэг нь шархтаад нөгөөх нь гавья байгуулад буудуулчихсан, хортхинд хордож 3 сар хараагүй болчихсон. Гитлерч маш их юм үзчихсэн. Тэгтээ байвлах дуртай байсан. Босч ирэл дахиад зэрэг арим руугаа явчихдаг гэдгэн гутаа эмлэхээсээ гараад шууд. Тэгээ ямар санда нэг удаа ингэсэн байгаа байхгүй юу? 1-р дайны нөгөө нэг шархтсныхан дараа нөгөө эмлэх төвтчихэд гараад оо Германы Мюнхен хотод очсон байгаа байхгүй юу? Тэгээ тэргээр ингээ гудамжаар алхачихсан чинь эмэгтэйчүүд алхаж байгаа ирчүүдэн зэрэгт явцсан. Тэгэд ямар эрэгтэйчүүд байна гэхээр дандаа еврейчүүд. Гудамжаар дүүрэн еврейчүүд ингээд хаашаал гарны еврейчүүд герман иргэчүүд нь бүгд дайны талбарт. Тэгээ тэрийг хараад ингээд яг 7 хоногоос илүү тэсээгүй гэсэн. Тэгүнтэй тэсгүү буцаад зэрэгтэй явцсан. Буцаад дайнд очсон фронтод. Тэгээ байгдсан. Тэгэхээр ер нь бол их үсэн яддаг байсан юм шиг. Яг бас нэг ийм яриа байдаг шээ. Гитлер нөгөө нэг хоёр еврей хүнийг аварчсан гэд. Нэг нь бол нөгөө ээжийг нь эмчилжсэн эмч гэд. Тэгтээ ээж нь эмчилж чадаагүй өхүүлсэн. Хорт тавтартай байлоо да. Тэгтээ эмчилгээний төлөө одоо бүх хүчээ зарцуулсан. Тэгээ яг тэр сэтгэлийг нь харсан. Тийм болохоор тэрийг аварчсан. А нөгөөх нь хин гэдэг нь фэ нэг мартчих.
хоёр еврей үнийг тавьж тусгаалсан аварч байсан. Гэтэл өөрөө нөхөр өөрөө бас еврей цэцтэй байх магадaltaй тий, тэ. Маш өндөр. Маш өндөр. Маш өндөр гэдэг тий. Ээжийн талаас. Ээжийн талаас аа тий. Тэгээ ер нь бол ингээд бас түүх сонирхдаг болцсны хойд ялангуяа дэлхийн түүхэн дээр тэр одоо дэлхийн өөрөө дэлхийнхээ өдөрддөг гэдэг айгүй том асуулт байсан шүү дээ тий. Хэн өдөрддөг вэ? Дэлхийд хэн супер тоглогч вэ? Тий. Ямар гүрнүүд вэ тий? Ямар үндэстнүүд байдаг вэ гэж. Гэтэл бидний чи өөрсдөө энэ төр яриа даагуун мундаг гэж яриад байгаа одоо энэ цойлгостын жүүдүүдтэй биднийг харьцуулдаг штэ монголчуудыг их харьцуулдаг. Ягаад гэвэл бид нар чинь дэлхийн талыг эзэнсэн агуу гүрэн улсыг бий байгуулсан сонинтэй. Ийм одоо би бол ингээл монголчуудыг харахаар бол бас одоо бол бид нар бол их мунхаг байгаа юм шиг санагддаг. Бас л мунхаг байна штэ. Үндэл бол те. Гэхдээ л бидний өвөгцэг тийм агуу хүмүүс байсан байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол мунхагтай биш мунхаг болгоулж байгаа даа юм байна даа л гэж би бас гадны болгоод бас нөлөө гэдэг юм байна гэж би хараад. Тэгэхээр энэ дэр бид нар яагаад мунхаг олчих вэ гэдэг одоос нэг асуулт байгаа даа. Одоо янзын байсан биз дээ, янзын лаг байсан биз дээ. Яагаад ийм мунхаг хэмжээнд ч юм уу эсвэл хүүхдүүдийн хүртэл хүмүүжүүлж чадахгүй хэмжээнд очиж чуу. Аав ээж нар нь те гэдэг л айгүй надад сонирхолтой санагдаад байна. Яг энэ мунхаг байдал яг хэзээнээс эхэлсэн гэдэг нь яг тогтоох хэрэгтэй шүү дээ. Тийм. Ингээд бодхоор одоо тэр баг хаадуудын үеэс эхэлсэн юм гэхээр үгүй баймаар юм. Яг гэхдээ мунхаг байсан болохоор л тэгж хоорондоо байлдаад ятагдчихж байгаа л та. Аа. Гэхдээ яг одоо нэг оюун санааны бүр ингэж энгийн зүйлийг ингэж ойлгохооргүй болтол одоо мунхаг утсан хүмүүс одоо нин нүг үйлхэд зөндөл байна шүү дээ. Аа. Нэгэнт бол тийм. Facebook ороход юм баг ойлгомжтой байна тийм. Яг энэ төвшний мунхаг яг хэзээ болсон бэ гэдгийг бид нэгдүгээр тодорхойлох хэрэгтэй байна. Тэгжээч бид нэр яг анх яг хэзээнээс гэж яг ийм төвшөнд хүрэх ихэсэн тавьдаг гэдгийг олж ийж бид нэр гарах шаардлагатай байна. Одоо үндэс нь олох хэрэгтэй. Тэгээд оншлох хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр яг энийг би бас яг хэзээнээс болсон мэдэхгүй байна. Яг олон таамаг байна. Магадгүй бүр эртнээс нь ярих юм бол Манчин гүрний үеэс эхлээд мунхаг болгсон байж бас болно 200 жилийн турш тий. Эсвэл социалист тэр хүртэл ингээ гайгүй явж хагаад социализм үед эсвэл мунхаг болгсон байж болно. Тэгээ бодохоор бас үгүй юм шиг. Тэмүүд ардчлалын үед баг илүү мунхаг болгсон юм уу гэж. Сүүлийн 30 жил бас харагдахаар. Энэ бүхний биецэд нь юу юм болоо гэж бодож хагаад тэр миний л зүгээр гаргалгаа шүү. Аа бид яг өв соёлоосоо яг алдчих. Япончууд байгаад байгаа болохоор амар мундаг байна. Германчууд байгаад байгаа болохоор тийм. Ер нь том үндэстнүүд бүгдээрээ өөрсдийн тэр өв соёл тэр өөрсдийн үнэт зүйлтэйг ойрхон байгаад байна. Одоо технологи хөгжилтэй ч гэсэн мөртлөө нэгсэнд IQ-га IQ-г аюулгүй сайн хослуулаад байгаа юм л гэж боддог. Гэтэл бид нар IQ-г хайцсан юм шиг. IQ гэлээд өгдөг тийм. Дэлхийн глобалчлал гэл. Гэтэл глобалчлал манаар баг унжаах гэж байна тийм. Өвсөйлөөр би зүгээр алдчихсан юм болоо гэж хараад байгаа байхгүй. Тэнд одоо бидний хүүхдээ сургах, өмөөжүүлэх, цааш нь ямар хүн болгох, тэ бүх арга зүй хэрэгслүүд нь байгаад байдаг тэ. Тэгээд яаж тайлах уу, яаж одоо эхнэрээ хайрлах уу, яаж одоо бараг л корон судар шиг бүх одоо сургаалууд нь байгаад л гарч байгаа гэдэг. Тэгээд би яг чамтай бол санал нийлж байгаа. Яг өвсөйлөө алдсан. Энэ бол айгуу чухал хүчин зүйл бас болсон баг. Өв соёлоо автна гэдэг чи одоо зарим улс орнууд одоо жишээлбэл ингээд Японыг харахад ингээд өв соёлоо ингээд аваад үлдсэн тий. Тэгэхдээ тэрийг ингээд ард түмэн тэргүүрээ ингээд бахархдаг ч юм уу тий. Тиймэрхүү байдал ажиглагдаад байдаг. Монголчуудыг ингээд хараад тахаар яг уу ингээд сая нэг 30 жил болж шүү дээ чавс тий. Арч төшөлдөж тэхэнгүүд ингээд хит их нөө гадаадыг шүтэх үсэл тавангалаад тэгээд юм болгон гоё харагдаад юм болгон шинэлэг харагдчихаж штер ч гадтай байсан хүмүүст тийм бүх юм руу хошуураад ийшээч нэггүйгээр тийшээч нэггүйгээр өнг мөнгөнд үзмжинд хууртаад тийм тэгээд үүнийг болохоор тайлбарлахдаа шивчлэхтийн үе гэж тайлбарлаж байгаа байхгүй тэгээд энэ шивчлэхтийн үе өнөөдөр ч гэдэг бол дуусаагүй л байна шүү дээ хүмүүс ижлэхэн тэгээд байгаад байна хууртаад тэгэнгүүт тэрнээсээ ингээд шатгаалаад ингээд харахаар гадны юм гоё харагдаад хошуураад ихэлсэнгүүт биднэрт угийн тэн байдаг байсан ахуй маань нэг л уйтгартай, нэг л хуучинсаг, нэг л одоо үн сэнгүү ч юм уу те нэг одоо мяг ч юм ичмэр ч юм уу те нэг темирхүү байдлаар анзаарэгддэг болсон юм болов нийгэмд тийм их олон тус те.
За одоо нэг мэдрийн нэг түрүүн ярьчихсан нэг үндсэн гоон асуулт байгаа юм. Хоёлаа ч бас гоё гоё юмнууд руугаа ярьж орлоо. За яг уу энэ үндсэн гурван асуултын одоо жишээлбэл дөрвөн нэг асуулт байгаа. Ондоошлоо үжилслөөг асууж байсан. Тэрнийг баг хоёлаа түрүүн хариулчих шиг л боллоо гэж л харсан. За ер нь баг хариулт тэгсэн тий. За одоо энэ асуулт болохоор өв соёл чухал юм уу? Технологи чухал юм уу? Яг чухал гэж үзэх талаас. Яг чухал уу? Тий. Зүгээр 100% ингэж одоо зөвхөн малаа маллаад, морио унаад, Монгол гэртэ амьдраад яг донгон байгальтайгаа харьцаад 100% тийм амьдралыг хэрвээ сонгоё гэж байгаа бол өв соёлоо сонгосон зүг. Аа, илүү дэлхийн нийтэд одоо хөл нийлүүлээд, дэлхийн түвшинд бид нэр одоо бараа бүтээгдэхүүн оюунаа үнэлүүлээд мөнгө авъя гэж бодож ивэл одоо технологи сонгох нь зүг. Тэгэхээр хамгийн зөв хувилбар бол одоо хослуулах л байгаа. Өв соёлоо гээгдүүлж болохгүй. Харин өв соёлоороо брэнд хийж бас болох байхгүй. Өв соёлоо ашиглаж таниулангаа давхар мөнгө олж болох байхгүй. Яг үнэн дээ. Тиймэрхүү арга самыг уг нь бол яг салбар салбарт боломжууд байна. Боломжууд нь байгаа нэг талаараа гэхдээ бас боломж нь байхгүй байгаа даа. Санаанууд нь байдаг, ирэмцэл нь байгаад байдаг. Гэхдээ зарим нэг одоо өөр хүч, одоо эдийн засаг ч юм уу, өөр өөр хүчин зүйлүүд нь боломжгүй болох хэрэгтэй. Одоо залуучууд тийм л бэрхшээлд болохоор чинь өөр бэрхшээл алга. Анимашн бол их том ажил шүү дээ. Бас их өөр мөнгө орно шүү дээ. Том багаар гэдэг яг л тэр рендерийн тоногдох хөрөмж нь л тий. Яг үнэн. За, хоёр дахь асуулт маань бидэнд буддизм хэрэгтэй юу? Бөөм үргэл хэрэгтэй юу? Заавал нэг юм сонсох уу? Монголчууд шүү. Яг гоо энэ ийм асуулт байгаа юм. Гэтэл өөрийнхөө яаж шаардж болох юм те? Яг уу тэгээд буддийн шашин бол бас монголчуудад дээр үеэс олон зуун жилийн өмнөөс бас орж ирсэн шашин гэдэг. Гэтэл яг угшлын яг язгуурын шүтлэг гэвэл одоо яаж ч бөөм үргэл их яг одоо хүн хүнээсээ хамаарах бах одоо хүн өөрөө юунд итгэж байна юунд итгэж үнэмшиж байна тэрэн дээрээ тулхурдж явсан дээр ах хэрвээ ингээд одоо буддийн шашныг шүтдэг байлаа гэж бодоход тэгтээ бас буддийн сэтгүүд чинь бас ч гэж бас гайгүй байдаг шүү дээ. Ер нь бол ямиг нэг наанттай цаантаа сүтгээд авчдаг тий одоо бөөм үргэлийн шашин шүтдэг одоо бөөм үргэлийн зан үйл хийдэг хүмүүсийг бол тэг хүндэтчдэг тий өөрсдийнх нь хүндэтдэг зарим нэг шашин шиг тийм хатуу биш шүү дээ. Итг итгэхгүй бол там гэдэг шиг байна. Буддизм дэлхийд бол хамгийн зөөлөн шашин шүү дээ. Тийм зөөлөн. Нэрнгүү шашин тийм. Тэгэхээр яг хав би бол зүгээр бөөм өргөлөө шүтгэх нь бол шүтээ явах, буддизмаа шүтгэх нь бол шүтээ явах. Энэ хоёрт нэгч зүртэй зөрчилдөд байх зүйл байхгүй бах. Энэ бол тэгж л харж байна. Аа буддизм бас яг хав түүхээ ингээд бас хараад хахаар буддизм Монгол монголчуудын нөгөө нэг сул дорой болгосон модгсон гэж ярьдэн шүү дээ. Би тэрнтэй бол ер нь нэг санал бас нийлдэг юм аа. За. Яг сул дорой болгохын үндэс ч одоо буддизм биш одоо за яг уу яг бас түүх рүү л орох гэсэн юм шүү дээ. Зүүн гарын хант улс байгаа шүү дээ одоо гавтан бошиг гэдэг тийм. Нөгөө талд ингээд халах дөрвөн хан аймаг нөгөө сэтсэн хан, түшээт хан гэдэг тийм. Эдгээр чи одоо яг ингээ хоорондоо байлж чахад буддийн шашин ч одоо эд дэлгэрч ирсэн юм шттэ. Тэмцэлтгийн өмнөх үеэс гэхэд яг хав тэднийг ингээ хараад тахаар гавдан бошигт идэх хүмүүс бол одоо буддист бол маш том цогтой лам байсан төвдөл шашны сургуульд. Тэгсэн хэрнээ энэ дээрээ сэлэн барай завчаад дан ингээ яваад байгаа байхгүй. Тэр хүн хүссэнгүү болоогүй. 11 2 настай та тэр нөгөө нэг Ифхас руу яваад те. Дайч нь хэмэрэл байгаа байхгүй. Тэгэхээр тэг хоорондоо байвтаад яг тэр үед яг бодны шашныг яагаад маш ихэр дэлгэрүүлсэн гэхээр айгүй том улс төрийн шавтгаан байсан болж тараад байгаа юм байна. Тэр шавтгаан нь бол одоо монголчуудын нэгдмэл байдал нэгэнт алдагдцсан одоо яг ингээ халахууд гэх юм уу те халахууд одоо яг төрт улсын ингээ өшөө цааш ингээ аваа явж одоо ингээ чадахгүй болсон нэг талаараа ингээ тэрнээс нь болоод хуваагд бас үсчихэд байна шүү дээ. Халах орд морд өөрөө яг иймэрхүү нөхцөл байдалд монголчуудыг нэгтгэх дахиж нэг тийм оюун санааны хүчин зүйл хэрэгтэй. Тэгээд тэрийг эрэлхийлж хайсны эцэс тэр нь одоо шашин болж таарсан. Бөөм үргэлийн шашингуул тэр үед яг нэг хуучирсан гэж үздэг байсан шүү дээ. Тухайн үедээ бол тэгэн гут бидний юу нэгтгэх үү гэхээр буддизм нэгтгэх нь. А тэгэхээр буддизмын одоо тэр нэрэнд ор туганд орчих юм уу те бүх монголчуудыг дахиж эвлэвт нь нэгтгэх одоо тийм санаагаар монголд буддизмыг хөгжүүлсэн байгаа. А нөгөө нэг хин чахуун дорж энэ түшээт хаан тэрний
ах нь байна бас тий. Тэгэл зам назар энэ төр гэр тий. Тэгэнгүүт нэг гавтан бушилч өөрөө бас тийм юу том лам хүн байсан гэр. Тэгээ харахаар энэ хүүхдүүдэд том том лам болгож ирсэн байгаа биз. Тэр яг нэгтгэх зорилготой л байсан. Ялангуяа тэр төшөөд хам бол Монгол үндэстний улс төрийн одоо дүүн бариад юугийн оюун санааны хөв дахна барина гэдэг одоо иймэрхүү зорилготойгоор хүүхдүүдэд тэгэж өсгөж хүмүүжүүлсэн байгаа байхгүй. Гэтэл тэр нөгөө нэг бидний өвөгдөдсөн тэр сонгосон төлөвлөгөөг хэрэгжүүлсэнгүү л дээ буруу болчихсоо буруугаар эргэжтэй. Тийм юм шүү. Тэгвэл яг нөгөө нэг яг өчнөө манж хаглан моторох гэж юм эсвэл зөвлөцөнгөө байх гэж оруулж ирсэн ч гэсэн монголчууд өөртөө ашиглах та зүгээр нь ашиглая гэсэн санаа төвшөлт байж гисэн гоо тийм. Манжууд оруулж ирээгүй. Монголчууд өөрсдөө оруулж ирсэн байхгүй. А тийм үү. Манжууд ямар ч хамаагүй. 1100 жил хэдэн зуун жил ингэж л ирдэг шүү дээ тийм. Тийм. Манжууд оруулж ирээгүй. Бид нэр өөрсдөө хайж ирэхэлсний үр дүнд тэрийг оруулж ирж байгаа байхгүй. Бид нэр юу оруулж ирэх вэ? Яаж нэгдэх вэ гэд. А тийм үү. Уян санааны нэгдлийн зүгээс. Аа зөв зөв. Тэгэхээр зам үзрүү их ч гэсэн манжууд бидний даралт орохоос өмнө шүү дээ. Тэр үед л орж ирсэн шүү дээ. Тэрнээс ч өмнө орсон. Яг Монголд бол яг урамтай дэлгэрсэн гэдэг те. Яг дэлэн гал үед нэг дэлгэрч яг энэ үед Чингис хааны үед ч тэр нүргэлээ байж ирсэн юм шиг үү те. Яг Чингис хааны хамгийн гол зүйл бол те төрийн дээр шашин байхгүй. Төрийн доор шашин байна. Тэр нь 2 3-аараа байна хамаагүй ч үлээд. Тэр нь л хамгийн гайхалтай бүр ингээд ямар ч шашин байж болно те. Супер одоо санаа олоо. Тэ. За за за. Ерөнхийдөө ойлголоо. Гэхдээ бид нэгэнт аль аль талаас нь зөв ойлголттой болох хэрэгтэй юм. Саяурд бид нэрээ миний ойлголт бол монголчуудад хоёр дахь төр давлгаа нь хүчтэй давлгааг нь манжихан оруулж ирсэн гэж одддаг байсан байхгүй юу? Яг хөө тэгээд манжин яг нэг дараллын үед бол дахиж нэг дэлгэрсэн байгаад байгаа шүү дээ. Тэр бол ороод ирчихсэн байсан л. Ороод ирцэн байсан зүйл одоо дахиж нэг одоо хүчтэй давуулгах юм уу те. Тэр үл нэг зарим талаараа жоохон туулширсан хэм шинжээр манад хөгжсөн байж магадгүй. Яагаад гэвэл бид нарт одоо хийх юм байхгүй шүү дээ. Бид нар ч одоо нэг васал улс утцсан те ингээд манчин гүрэн гэдэг одоо маш том эзэнт гүрэн ингээд хараа хянавтанд байж гэн бид нар хинтэгэ байвдах юм. Бид нар юугаа хийх вэ? Юу хийх юм? Хийх юм юу ч байхгүй. Яаж харт юм те. Эрхтэйчүүд нь юу хийх юм байхгүй юм чи. Тийм байна. Одоо тэгэхээр тийм л ажил хийсэн юм уу яасан юм. Одоо муухай нэг хар яраагаар ярихад бол тээ. Тийм байна. Тийм баг. Байж болох юм байна. Нэрэл л тийм. Тэрэндээ зүгээр бид нэр шашнаас уу чирвэд орооцсон гэвэл бид нар өөрөө өөрсдөө тэр сонголтыг хийсэн баг. Хэмжээнд нь барь чадаагүй. Яг үнэ. Одоо бас бид нар ингэж л бол айгүй юм дөнгөж санддаг. За яг хаа одоо бас шашингаас ярихад энэ чинь буддизм гэж байгаа дотор мянга задарчлаа гал да тээ. Шаар улаанаас Монгол дахгүй л яригдэн. Тэгээл нэг японочдынхаа өөр, хятадынхаа өөр гээл тийм. За за яг ерөнхийдөө тийм юм байна. Бид нараас жоохон хэрсүүл харах хэрэгтэй юм байна. Тийм. Жоохон хэрсүү ухаантайгаар үзэх хэрэгтэй юм байна. Нэг шууд ингэдсэн биш тийм. За туушширч болохгүй. Туушширч болохгүй юм байна л да. За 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 баярлаа. За энэ үндсэн асуулт юм сүүлийн асуулт байгаа юм. Нэг нүүдлийн соёл үлдэх болов уу цаашд ирээдүйд? Аа. Суурын соёл үлдэх болов уу? Яг гоо ирээдүйд үлдчихэж байгаа шүү дээ. Аа. Яг гоё асуулт. Яаж бас ирэх юм мэдэхгүй шүү дээ. Тийм. Яг юм яаж ирэх гэж биднэрт юу тохиолдохыг бол мэдэхгүй шүү дээ. Тийм. Дэлхий дээр одоо ямар нэгэн том сүрлийн хэмжээний гамшиг болоод соёл иргэншил устдах аюул дээр хэрвээ хүрэх юм бол Max шиг болох ч юм уу гэхтэй. Нүүдлийн соёл. Тийм тийм. Аа яг энэ чигээрээ ингээ яваад ах юм бол суурын соёл угаасаа ойлгомжтой. Тэгтээ бас арай бүр илүү шинжлэх ухааны уран зөгнөлт гэдэг шиг тэмэрхүү нүдээр өргөн зургаар харах юм бол магадгүй бид нангараг мангаргыг колоничлоод ч юм ингээл яавал бас тэр чин дахиад нүүдлийн соёл нүүдлийж илүү арай өөр харагдах хэвээр яах вэ? Харин тэгтээ би эндээс асуух гэдэг нь ингэж явсаар байгаад нүүдлийн соёл гэдэг соёл маань бүр мөс устж үгүй болох уу гэсэн адстал бодс асуулал байл та. Гол нь уу? Тий. За мэдээ суурин болгоч ирэхийг байна одоо бол. Одоо баг нүүдлийн соёлоор бол бид нар л голчилж байна шүү дээ тий. Монголчууд төв Азад тий. Бид нар шүү дээ одоо. За яг хөө нэг жижиг жижиг одоо бас нэг арх Монголтой холбоотой багш одоо нэг байж болох юм тий. Тэгтэл одоо бид нар энийг хадгалж энэ бол хадгалж авч өгсдө өв соёл бүр өвдөлхийн өвийн нэг юм байна л да. Одоо ингээд яг бидний цэвэр эдийн засаг амжиргаа ярих юм бол одоо бүгд суурин болох нь зүг байна л да уг нь. Гэхдээ энэ чинь өөрөө нөгдлөхийн хамгийн том өв. Энийг хадгалж авч явснаар аялч уучлалч төр яг юу ер нь маш л олон өргөгчтэй зүйл юм байна. Тэгээд байгальд л хэдэж хэлтэйг бодоход тэгэж бодоод л нэг юм их асуултууд бид нар борж байгаа. Гэхдээ энэ бол бас яг ингээд
олон хүний үгийг сонсч аж олоолон гасан сонсч аж нэг олоолон илцэл бороогүй гэдэг л ойгоо аргумент гарч ихнэ тэ бид нар яавал энэ чинээс илүү зүйл олж авах вэ гэдэг л зөвхөр юм яг уу нүүдлчд одоо өнөөдөр яг хин нүүдлч юм байгаа гэхээр одоо бид нар бол одоо нүүдлчд биш байна шүү дээ өндөө тэ яг энэ нүүдлчэн соёлыг авч явж байгаа хүмүүс бол тэр хөдөө малла отарт гаргадаг отарт явдаг тэр матчд л байгаа шүү дээ яг тэр матчд чинь тэгэхээр яг ингээд илүү бас өргөн зургаар нь харах юм бол зөвхөн яг монголчуудын бидний бас түүхийг тээж яваад байгаа одоо түүх тээгчд гэх юм уу тээж яваад байгаа хүмүүс биш бүр өргөн зургаар нь харах юм бол хүн төрөлхтний анхны тэр түүхийг тээж авч байгаа хүмүүс байгаа байхгүй бүгд анх нүдчд байсан тийм шүү дээ илүү өргөн зургаар нь харах юм бол тэгэд яг энийг бид нэр одоо бодлогын төвшөнд одоо хамгаалах хэрэгтэй юм уу одоо тэнцээч хөдөө уул ингээм амьдрал байхгүй нэгэд ингээ хот руу орж ирээд улан бүр багасаад байгаа. Энэ асуудлынхаа одоо шийдэх гаргалгаагийн ч тэгээд болоогүй л ах шиг байна. За энэ одоо ингээд явсаар хагаад одоо яг нэг чиний төрөний хэлс айгуу гоё үгүйсэн штэ. Өсвөлөн хүүхдэд эрчлэлийн талаар номлож болдгоо байна гэсэн шиг тэ. Одоо энэ бүхэн асуудлаар бөмбөгдөж байгаа арт хүмүнд тэгээд өнөөдөр чухал асуудлаараа л баг уралдаад байна штэ тэ. Тийм арт хүмүнд одоо ийм одоо илүү уртын шин чанартай, алсын шин чанартай өнөөдөр яг судал биш, ирээдүйд асуудал болох төр зүйлсийн хамгийн гол үндсэн асуудлуудаар бид олж харахгүй байгаад байгаа юм байна гэж хараад. Нэг урт хажилтаа дарагдсан тий, уртлаасаа цаашаа харж чаддгүй нэг тийм тэгсэн энэ урт хажилтаа сайн хийж чаддгүй нэг хүмүүс байдаг л да. Яг тийм. Тэгвэл бол яг одоо тийм нөхцөл байдлаас одоо олон залуучуудыг залхаад өдрөө явж байгаа ингэж байгаа гэж чинь. Дээрээс нь бас одоо бас залуучуудтай л хэд ийм чухал юм байна. Саяас айгүй гоё хэллээ тий. Зөвхөн Монголын түүхийг авч явж байгаа биш ээ. Дэлхийн хүн төрөлхтний анх дугаар одоо соёл иргэншлийн түүхийг авч явж байгаа бол өгшөлдөж юм шүү. Тэгэхээр энийг бодлогын төвшөнд ч гэсэн авч хадгалж, энийг бид нэр орк морк гэж ярьж хэлж одоо ингэж ялгарлал үүсгэх тий? Аа бас дэми юм байна. Яг сүмдэр дэдэр маань байхгүй бол бид нар бас энийх сайхан мах тий? Сайхан бид нар ийм цансыг сайхан байж хэвчих бас хэцүү. Бид нар бол хинч биш болно шүү дээ. Эхдээд одоо хэлэн ачлаа. Тэг махгүй бол бид нар яах юм? Алгүй бол яах юм те? Нүүдлийн соёл байхгүй бол бид нар нэр ямар ч ялгаагүй шлэттуудаас. Тэ. Тэр нь одоо яг тэгж л бодоод одоо бидний юусоо ойлгуулж ялгарулж байгаа зүйл энэ өв соёл юм байна. Бидний нэгдэх тай юу зүг ойлгох хэвээр юм байна. Яа зүг ойлгох талаас нь хэдүүлээ сайхан ярилцах хэвээр юм байна. Тэ. За ингээд өнөөдрийн подкаст маань мэдхгүй зүйлээ мэдэж аваарай та. Нүүдэлчин подкаст, номадик подкаст, танин мэдхэн подкаст маань а ерөнхийдөө өндөрлж байна. Тэгээ өнөөдрийн зочин бол Subota Pictures YouTube channel дэх одоо Монголын студийн төрлөөр бас маш гоё гоё контент хийдэг энэ channel-ийн маань админ баяраа мань орсон байна. Баяр орсон байна. Оролцсонд маш баярлалаа найзаа. Сайхан ярилцлаа хийлаа. Тэгээ Монголын түүхээс хгуула дэлхийн түүх яагаад дэлхийн өнөөгийн байдлыг хитэн чиг хандлага хүртэл ярилцлаа. Ер нь яриад үл яриад авах юм байна. Харин тийм маш гоё юм. Би бас ийм санаа оноо нэлсэн хүмүүстээ бас их яриа сонсох туфта яг л өөрөө сурсах гээд байгаа мэдэх гээд байгаа шүү дээ. Мэдэхгүй хүмүүсийн төлөөлөл би мэдэж авъя гэж байгаа. За тэгээд бас гоё түүхийн талаар мэдээлэл авахыг хүсчихвэл маш гоё цэгцтэй ойлгомжтой мэдээлэл авах хүсчихвэл манай Subota Pictures буюу Subota буюу одоо Европчууд Subota баатрыг Subota гэдэг те. Subota Pictures гээд одоо YouTube channel руу орж гоё Монголын түүхийн талаар маш гоё гоё дэлхийн түүхийн талаар маш гоё мэдээллүүдийг аваарай гэж зөвлөж байна. Маш гоё танин мэдхэн бас чанал байгаа тий. За тэгээд бид нар цааш та энэ олон залууш бүгдээрээ хамтарч гоё гоё ажлуудыг хийх юм төлөө мэдүүлээ сайхан ажиллана тий. За тэгээд бүгдэнд нь маш баярлалаа. Өнөөдрийн зочиндоо бас нэрэ юуныхаа хамтран ажиллагчийнхаа гарын бэлгийг хэлээ. Энэ бол нэг Монголын үндэсний брэнд болж байгаа одоо юм. Бүхүр айрг зог юм аа тэргүүн гэх брэндийн айрг нь одоо шүү. Бэлгтэй байсан юм аа. За баярлалаа. Одоо тэгээд бас бүхүрийг бас мэднэ бас. Энэ жилийн дөрөв өдрөл айргуух боломж шүү дээ тэ. Тийм сайхан айрг зог маа өнөөдөр садууны амхтай арцтай буузаар бидний дайсан маш их баярлалаа. Тэгээд ийм гоё сайхан буузууд гаргаж чаа. Буузууд гоё амттай байна. Яг нэг адууны махын арцсан жоохон зөвлөлч өгөөд тэ. Тий яг байна. Одоо ингээд өв соёл энэ төрч ин л инновац шүү дээ л тэ. Өдөр бас одоо чи бас ингээд түүхий гоё инновацч болж байгаа хөөхгүй подкаст файл хэлбэрт те онлайн хэлбэрт буулгаж байгаа хөөхгүй маа энэ бол бас ингээд аюу гоё бас одоо маш том ажил юм л та те өөрөө хариуцлагатайгаар хийж байгаа ажил гэж бодож байгаа те улам их амжилт өгсөө за баярлалаа танаа хамт олон ч гэсэн амжилт хүсье.
За, баярлаа. Дараагийн дугаар уулзсанаа баяртай. Номодик подкаст. Мэдхгүй зүйлээ мэдж авъя. Таны мэдхэн Номодик подкаст.